Сайн бацгаана уу руна төв сүхтээ тавтай морилцгоо нь. Өнөөдөр би та бүхэнд ярьж өгөх гээд Канад улсад гарсан нэгэн хэргийн талаар бэлдсэн байгаа. Ингээд хэрэгтэй орцгоё. Канадын Пикерин гэдэг хотод болсон хэрэг байгаа. Энэ хот нь болохоор Торонтогоос машинаар 30 минут орчмын зайтай газар байдаг тийм хот байгаа. 1995 оны 3 сарын 16-ны шөнө нэгэн орон сууцанд 16-аас 18 насны буюу өсвөр насны хүүхдүүд үдшиглэг хийцгээжсэн. Тэд нийт 6 байсан. Гэрийн эзэн нь 18 настай Чайд, бусад нь түүний 5 найз. 6 нилээн ууцгааж ярилцаж байгаад яриа нэлхэ болж эхэлсэн Джей болон Дани хоорондоо гинт муудалцаж эхэлсэн. Удалгүй тэдний маргаан улам ширүүсэж Джей Данигийн нүүрлүүнд цохчихсон. Цохиулсандаа маш их уурлсан Дани өөр найзуудыгаа дуудаж ирнэ гэж хэлээд гэрээс гараад шүн хүртэл ер нь ол бутаж ирээгүй. 3 сарын 17-ны шөнийн 12 цаг 50 минут болж байранд үлдсэн 5 найзууд Даниг хүлээж байгаад ирэхгүй байсан болохоор нь хідүүлээ гэрт байж ахаар гарч ирэг очиж суцгаая гэцгээгээд гэрээсээ бүгдээрээ гарцгаасан байгаа. Тэдний гарсны дараа тайвширсан Дани байранд буцаад ирсэн чинь найзууд нь бүгдээрээ гараад явчихсан хинч байхгүй байсан болохоор нь тэднийг хай гэж одоод байрнаас буцаад гарсан байгаа. Үнээс хойш 40 орчим минутын дараа буюу шөнийн 1 цаг 30 минутанд Джей найз охин Моника руугаа залгаад би нуурын ирэг дээр найзуудтайгаа усан дээгүүр явдаг ундаг дугуй унах гэж байна гэж хэлсэн. Тэгт нь Моника шүн болж байхад чинь усан дээгүүр явдаг дугуй унах чинь аюултай штэ битгий унаарэ гэж хэлсэн. Тэгэхэд Джей найзуудтайгаа бөөнөрөө байгаа юм чин дээ гайгүй бэлгүй дээ санаа зовлтгүй гэж хэлсэн. Үнээс хойш 2 цаг гарангийн дараа Моника хичнээн найз залуу Джейтэйгээ холбогдох гэж залгсан боловч огт утас нь холбогдохгүй байсан учраас санаа нь маш их зовоод цагдаагийн газар руу залгаад дуудлага өгдөг. Цагдаа нар гэвч энэ дуудлагыг нээх авч хилэлцээгүй. Учир нь энэ хүүхдүүд өмнө нь цагдаагийн газарт танхаарсан хулгай дээрэм хийсэн хэрэгээр хит хитуудаа баригдаж иржээсэн учраас цагдаа хэлэхдээ үнэхээр чиний тэгж их санаа чинь зовоод байгаа юм бол эхлээд найз залуугийнхаа аав ээж рүү залгаад хэлээ. Тэгээд аав ээжийг нь өөртөө цагдаагийн газар руу яэр гэж хэлээрэй гэж хэлсэн байгаа. Тэгээд Моника болохоор аав ээж рүү залгаж хэлээгүй. Тэг ингээд маргааш өглөө нь болсон. Гэвч 6 хүүхэд зургуулаа огт ямар ч сургуу хэвээр л байсан учраас гэр бүлийнхэн санаа зовж эхлэн ээлжилцгийн бүгдээрээ цагдаагийн газар руу дуудлага өгч эхэлцгээсэн. 3 сарын 19 болж хүүхдүүдээс ямар ч хил чимээ сураг гарахгүй байсан учраас цагдаа нар аргагүй эрхэнд мөрдлгөө эхэлсэн байгаа. Цагдаа нар эхлээд тэдний байсан байрны ойролцоо болон тэдний очисон нуурын эргээр хайлтаа эхэлсэн. Тэгтэл нуурын эргийн CCTV-д хүүхдүүдийн дүрс бичигдсэн байсан. Бичигдсэн цаг нь болохоор 3 сарын 17-ны шөнийн 1 цаг 38 минутанд 3 хүү нууцаар завны цогсоол руу орж байгаа нь харагддаг. Хэдийгээр дүрс маш бүдэг байсан боловч Джейми, Майкл, Робби 3 болохыг нь цагдаа нар тодорхойлч чадсан. Харин үлдсэн 3 хүүхэд нь хаана байгаа гэдэг нь CCTV дээр ерөөсө харагдахгүй байсан. Иргэн тойрны оршин суугчдын хэлж байгаагаар бол шөнийн 2-оос 3 цагийн үед завны мотор дуурах чимээ сонсогдсон гэж хэлцгээсэн. Мөн зав түрээсэлдэг газраас 4 метрийн урттай нэг зав тэр шөнө хулгай далдагдсан талаар цагдаад дуудлага хүчгсэн байсныг нь бас илрүүлсэн. Мөн тэнд байсан нэг хайрцаг шар арыг алга болсон болох нь илэрсэн. Тэгэхээр энэ бүх зүйлээс харахад бол хүүхдүүд зав болон шар арыг хулгайлаад завь асаагаад нэг тийшээ явсан боловч төөрсөн эсвэл живсэн байх магадлалтай гэж харагдаж байсан. Тиймээс эхний ээлжинд цагдаа нар нуур дээгүүр завар болон нэстэг тэргээр хайлтыг хийж эхэлсэн. Тэдний алга болсон нуурын хувьд бол маш том хэмжээний нуур гэж хэлэхэд бол бараг л багтахаар тийм маш том нуур байсан учраас хайлтыг нэлээд олон хүний багтаагаар 7 өдрийн турш хийцгээсэн боловч хүүхдүүдийн ямар ч ул мөрийг олголч чадаагүй. Энэ нуурын эргээс 20 метрийн зайтай эзэнгүү усан дээгүүр явдаг ундаг дугуйг олсон байгаа. Гэхдээ энэ дугуй бол хүүхдүүдийн унаж явсан дугуй мөн эсэх талаар бол ямар ч баримт нотлохоог бас илрүүлж чадаагүй. Эцсийн хэд хоног эрүүл хайгуул хийсэн цагдаа нар ямар ч зүйл олж чадаагүй учраас тэр өдөр хүүхдүүд зав хулгаалan унанга шар ариг уцгааж байгаад завнаасаа унаад бүгд живцгээж амь насаа алдсан байхаа гэсэн таамаглал гаргаад хэргийг юу нь бол хаах шийдвэрийг гаргасан. Тухайн үед нуурын хэм өдөртөө 0 орчим, шөндөө хасах 6 хэм орчим байсан.
Хүүхдүүд алга болоод 12 хоног өнгөрч 3 сарын 19-ний өдөр болсон. Нуурын нөгөө захаас нэг завьны улаан өнгөтэй шатхууны савыг цагдаа нараа олсон. Тэр шатхууны сав бол ямар ч таглаагүй ингээ хөвөөд явж исэн. Шатхууны савыг шинжилж үзэхэд хулгай талдагдсан гэж бүртгүүлсэн байсан. Тэр завьны шатхууны сав мөн болох нь бол илэрсэн. Гэхдээ энэ шатхууны сав нь яаж завьнаасаа салсан гэдэг нь бол маш сонирн байсан. Мөн бүхэл бүтэн 12 хоногийн турш таглаагүй шатхууны юм сав усанд живлгүйгээр хөвж байна гэдэг нь маш сонин санагдаж байсан. Таглаагүй сав учраас дотор нь ингээ ус орох магадлалтай. Тийм учраас тэр савд ус ингээ орчих юм бол мэдээж тэр сав бол доошоогоо ингээ живх ёстой байсан гэж үзэж байсан. Хин нэг албаар энэ савыг салгаад голын ирэг дээр хайсан ч байх магадлалтай гэж өөр нь бол хүмүүс үзэж байсан. За ингээд 3 сарын 31 болж шумбагч нар Ирэл хайгуулын эцэст бас задлаагүй бүтэн нэг шил шар айргийг нуурын 3 метрийн гүнээс олдог. Олдсон шар айрг нь алга болсон шар айргтай бол яг адил нэртэй тийм шар айрг болох нь мөн тодорхойлогдсон. Хүүхдүүдийг алга болсны дараа энэ хүүхдүүдийг энэ тэнд харсан гэсэн хүмүүсийн дуудлага бол маш их ирж байсан. Гэвч энэ бол үнэн худал нь ерөөсөө мэддэхгүй яг баттай баталгаа бас ерөөсөө болж чадахгүйсэн. Тэр үед хүмүүс энэ 6 хүүхдийн алга болсон хэргийг бас магадгүй гэмт хэрэгтэй холбоотой байж магадгүй гэж үзтгэж байсан. Учир нь тэдний хамгийн сүүлд байсан нуурын эргийн хажууд нэг цахилгаан станц байдаг байна. Тэр цахилгаан станц ажиллахын тулд нуурын уснаас маш ихийг сорж аваад ашигладаг байсан. Тэгэхэр магадгүй энэ хүүхдүүдийг завьтаа нь сорчсон байх магадлалтай юу гэж хүмүүс үзсэн. Гэвч цахилгаан станцаас бол тэгэх ямар ч боломж байхгүй бид нар бүхэл бүтэн 6 хүнийг завьтай тэгж соруулна гэсэн ямар ч бололцоо байхгүй гэдэг тийм албан ёсны мэдэгдлийг хийсэн байгаа. Ингээд энэ хэрэг ямар ч агцгүй цаг хугацаа өнгөрч байгаад Канадын хайгуулч Брус гэдэг хүн байсан. Тэр хүн болохоор энэ хэргийг ол хувьтай маш их судлаад ижсэн. Тэр хүн хэлэхдээ хөвгүүдийн алга болсон газар нь Америк, Канад хоёрын заага энд маш их хар тамхины бизнес явагддаг. Тэгэхээр магадгүй энэ хүүхдүүд энэ хар тамхины хэрэгт холбогдоод өөр улс руу дамжаад явчихсан байх магадлалтай гэсэн таамаглалыг бас төвшүүлсэн. Нуурын эргийн зав түрээсэлдэг газрын CCTV-д хүүхдүүд алга болсон өдрийн шөнийн 12 цаг 15 минутанд нэг ачааны джип машин орж ирж байгаа нь бас бичигдсэн байсан. Үүний дараа бас нэг машин орж ирээд тэр хоёр машин ингээд зэрэгцээ зогсож байгаад хоорондоо нэг зүйлийг зөөж байгаа нь бичигдсэн байсан. Тэгээ энэ үйл явдал болохоор бараг цаг орчим үргэлжилсэн. Тэгээ үүний дараа энэ хоёр машин яваад өгсөн. Мөн хөвгүүдийг нуурын ирэг дээр явж байгаа бичигдснээс 20 орчим минутын дараа нэг эрэгтэй, нэг эмэгтэй яг тэр газраар явж байгаа нь бас бичигдсэн байсан. Тэгээ тэр хоёр явж байгаад урталт нь явж исэн эрэгтэй нь гинт зогссноо гараа өргөөд нэг тийшээ заагаад нэг юм хилээд байгаа нь бол харагдсан. Тэгээ хүмүүс үүнийг хараад бол магадгүй хөвгүүдийг хараад заагаад ярьсан баха гэж үздэгэж байсан. Тэгээ цагдаа нарын хувьд болохоор яг энэ бичлгүүдийг олон нийтэд ил болгоод энэ хүмүүс байвал өөрсдийгөө харж ивэл холбоо барина уу гэж маш олоодаа татсан. Маа үгээр зогсгүй цагдаа нар бас өөрсдийнхөө хэмжээ нууцаар ингээд энэ хүмүүсийг хайсан боловч харамсалтай нь энэ машинтай хүмүүс мөн энэ алхаад явж исэн эрэгтэй эмэгтэй хоёр хүний аль алийг нь юу гэсэн олж илрүүлж чадаагүй. Тэгээ үүнээс гадна болохоор тэр шөнийн 2 цаг 21 минутаас хойш л CCTV-д ямар ч бичлэг бичигдээгүй байсан. Тэгээ шалтгаан нь болохоор CCTV эвдэрсэн гэж үзсэн. Гэхдээ энэ бол гадны нөлөөтэй эвдэрсэн үү, өөрөө эвдэрсэн үү гэдгээр бас тодорхойгүй. Цагдаа нар бас энийг юу гэсэн тодорхойлж чадаагүй. За ингээд тэднийг алга болсноос 3 жилийн хугацаа өнгөрөөд 1998 оны 4 сард Найгара голоос нэгэн эрэгтэй хүний цогц олддог. Цогц нь 172-оос 180 см орчмын өндөртэй. Тэхээс бол өөр ямар ч тийм зүйлийг нь онцлох боломжгүй байсан. Яагаад гэхээр цогцс усан дутснаас шинж тэмдгүүд нь бол нэрлэх боломжгүй болчихсон байсан. Харин түүний өмссөн байсан өмд нь Levi's брендийн улаан өнгөтэй джинс өмд байна гэдэг нь бол тодорхойлогдсон. Тэгээ энэ өмд болохоор алга болсон хүүхдүүдийн нэг болох J-ийн алга болох үедээ өмсөж байсан өмдтөө нь яг адилхан өмд байсан. Өндөр нь ч бас нэлийн ойролцоо байсан. Гэвч цагдаа нар ДНХ илрүүлэх шинжилгээ хийгээгүйгээр зогсохгүй Джейн гэр бүлийнхэнд ч гэсэндээ ийм цогцос олсон талаар ямар ч мэдээллийг хилээгүй байгаа. Ингээд үүнээс хойш 5 жилийн хугацаа өнгөрөөд 2003 онд Джейн гэр бүлийнхэн энэ талаар мэдээд өөрсдийнхөө ДНХ-г өгье, тэр цогцсонд шинжилгээ хийгээд өгөөч гэж гуйсан. Гэвч цагдаа нар ДНХ шинжилгээ ихт бол маш их мөнгө орох учраас хийх боломжгүй гэсэн.
Гэвч гэрээлэн нь бид нар тэр зардлыг нь өөрсдөө төлөё, хийгээд өгөөч гэж маш олон удаа цагдаа нар руу хүсэлт гаргасны эцэст 1998 онд олдсон тэр улаан Levi's джинсэн өмдөөр DNA шинжилгээг хийсэн. Гэвч маш харамсалтай нь J-ийн DNA-тэй бол энэ DNA таараагүй, тэгэхээр өөр хүний цогц байсан гэсэн үг хаана. За ингээд яг одоогийн байдлаар бол энэ хэрэг гарснаас 28 жил орчим өнгөрсөн боловч завны шатхууны савнаас өөр 6 хүүхдийн хинийх нь ч ямар ч хувцсны хэсэг ч юм уу, биений хэсэг, мөн тэдний унж авсан гэдэг тэр завны хэлтэрхий ч юм уу ямар ч улмүрийг одоо хүртэл олж илрүүлж чадаагүй хэвээр л байгаа юм билээ. Энэ хэргийн хувьд болохоор үнэхээр цаг алдсан, бас цагдаа нар муу ажилласан гэж хүмүүс маш их үздэг. Тухайн үед найз охин нь цагдаа нар руу хоёрхан цагийн дараа дуудлага өгж явахад магадгүй цагдаа нар нуурын ирэг дээр очисон болвол тэр хүүхдүүдийг олж чадахч байсан билүү гэж гэр бүлийнхэн нь маш их харамсаж байгаа. За тэгээд одоо 2023 он болсон хэдий боловч хүүхдийн алга болсон өдр болох үед Америк болон Канадын иргэд яг тэр нуурын иргэд дээр маш олноор очоод хүүхдэд эмгэнэл илэрхийлээд нуурын усанд цэцэг хөвүүлэх тийм үйл ажиллагаануудыг маш ихээр хийдэг юм байлээ. Та ингэж өнөөдрийн та бүхэнд бэлтгэж хүргэсэн хэрэг маань болохоор яг тайлагдаагүй байгаа маш тийм ачаархалтай яг юу болсон нь тодорхойгүй юм хэрэг байгаа. 2007 оны 1 сарын 1 өдөр Америкийн Миссурид Бен гэдэг хүү алга болсон боловч 4 хоногийн дараа азар нэгэн байрнаас 9 мэнд олддог. Гэвч түүний олдсон байрнаас бүр аимшигтай зүйл олдсон. За тэгээ энэ нь юу байсан талаар ярихын тулд хэрэгээ яриад эхлэе. Миссурид байрлах нэгэн жижиг тосгонд Майкл Шон хоёр байр түрээслэн амьдардаг байсан. Хөршүүд нь бүгд л тэр хоёрыг аав хүү хоёр гэж боддог байсан. Тэр хоёр тэр байрандаа 4 жил орчим амьдарцгааж байсан мга. 40 гаруй настай Майкл нь сүлжээ пиццаны газарт менежерийн ажил хийдэг. Хөршүүд нь түүний хэлэхдээ нэх яриа хөөрөө ихтэй биш боловч ажилсаг залуу шиг харагддаг байсан гэцгээсэн. Шоны хувьд бол 15 орчим настай, нилээ ичимхий, скейтборд болон дугуй их ундаг. Аав Майклтайгаа хамт хүнсээ цуглуулж яваа нь мөн аав Майкл нь түүнд өөрийнхөө цагаан пикап машинд суулгаад машин барихыг зааж өгж байгаа байдал нь хөршүүдэд нь нилээн харагддаг байсан. Нилээн хорондоо ив найрамдалтай аав хүү хоёр байгаа юм шиг харагддаг байсан гэцгээжсэн. Хүү Шоны хувьд болохоор 20 настай хөрш Тонитой нилээн найзлдаг байсан. Тэр хоёр хамтдаа гадуур гүйх, дасгал хийх зэргээр цагийг хамтдаа өнгөрөөцөхөдөг байсан. Гэвч Тони Шоныг сургуульд явахгүй байгааг нь анзаараад түүнээс чи яагаад сургуульд явахгүй байгаа юм бэ гэж асуусан чинь Шон хэлэхдээ би гэрээрээ сурч байгаа гэж хэлсэн. Тэдний амьдардаг тосгон нилээн нам гүн хүн ам цөөтэй тосгон байсан бөгөөд шүн харанхуу болох үеэр том хүнтэй хамт биш ганцаараа явж байгаа хүүхэд байвал цагдаа нар ирж бичиг баримтыг нь асуух юм уу, тэр хүүхэд хэрвээ насан туршигүй байвал гэрт нь хүргэж өгдөг байсан. 2006 оны 9 сарын 29-ний шүн ганцаараа явж байгаа Шоныг цагдаа нар хараад түүний нэр болон насыг нь асуусан. Тэгэхэд Шон хэлэхдээ 1991 оны 7 сарын 7-нд төрсөн Шон Дэвлин гэдэг нэртэй гэж өөрийгөө хэлсэн байна. Цагдаа нар болохоор түүнийг насанд хүрээгүй хүүхэд байсан учраас гэрт нь тэр өдөр хүргэж өгсөн. 2007 оны 1 сарын 8 Шон болон Майклийн амьдардаг тосгоноос 27 орчим километрийн зайтай байдаг нэг жижиг тосгоноос 13 настай Бен гэдэг хүү алга болдог. Бен хичээлээ тараад гэртээ харих гээд сургуулийнхаа автобусанд цуу явж байгаад сургуулийнхаа ах Майклийг даган гэрийнхээ буудлаас хідэн буудлын өмнө автобуснасаа буугаад тэр хоёр хамтдаа гадуур жоохон алхаж байгаад гэрийнхээ зүг рүү явлаа гэд тэр хоёр салцгаасан байгаа. Тэгээ тэрнээс хойш энэ хүү ерөөсө гэртээ ирэхгүй алга болсон. Би энэ өдөр бүр гэртээ яг 3 цаг 50 минутанд ирдэг байсан боловч тэр өдөр 4 цаг 10 минут болоод байхад гэртээ ирэхгүй байсан учраас аав нь сандран Бэний найзууд руу залгаж асуусан боловч бүгд л мэдхгүй байсан учраас цагдаад дуудлага өгдөг. Цагдаа нар Бэнийг гэрийнхэн болон сургуулийнхантайгаа маш сайн харилцаатай байсан гэдгийг нь судлаж мэдэн гэрээсээ зүхтаагүй юм байна, харин хүнд хулгайлалсан байх магадaltaй юм байна гэж үзээд тосгон даяараа түүнийг хайх ажиллагааг явуулдаг. Мөн түүнтэй хамт сүүлд явсан хүн нь тэдний дээдлийн ангийн Майкл болохыг илрүүлээд Майклыг бол хардаж эхэлдэг. Тэгтэл Майкл Бэнтэй салсны дараа уулан дээр орхисон байсан машинаа унаад гэртээ харьсан болохоо ол хэлдэг байгаа. Майклийн хувьд насан туршигүй байсан учраас мэдээж жолооны үнэлэхгүй. Тиймээс Майкл хичээлдээ явахдаа уулан дээр машинаа орхиод хичээл рүүгээ автобусан сууж авчаад буцаад автобусаар буцаж ирээд уулан дээрээс машинаа аваад гэрлүүгээ харьдаг байсан байгаа. Тэгээд тэр өдөр болохоор Майкл уулан дээрээс машинаа авч хаад
явж байтал зам дээр маш хурдтай, хурд хэтрүүлэн дахиж байгаа цагаан өнгийн пикап машин харсан гэдгээ цагдаа нарт хэлдэг. Майкл хэдийгээр машины номер болон жолоочийн царайг санахгүй байсан боловч өөрөө машин маш их сонирхдаг хүү байсан учраас тэр цагаан пикап машины онцлогуудыг олмаас сайн мэдэж байсан учраас цагдаа нарт хэлж өгсөн. Гэвч энэ хэлсэн мэдээлэл нь хитрхи дэлгэрэнгүй байсан учраас цагдаа нар хүүг баг зэрэг хардаж эцэг хийсэн зөвшөөрөл аван үнэн худлаа ярьж байгааг илрүүлдэг тестэнд оруулдаг байгаа. Тэгтэл хүү энэ тестээр бол үнийн ярьж байгаа гэдгийг илэрсэн. Ингээд цагдаа нар хүүгийн ярьж байгаад итгэн маргааш нь бэнт хүүгийн алга болсон тухай хайж байгаа тухай зарлал дээр тухайн машины мэдээллийг нь оруулж өгсөн байгаа. Бэнийг алга болсны дараа гэмт хэрэг судлаач Мишель гэдэг бүсгүй 4 жилийн өмнө 11 настай байхдаа алга болсон нэг хүүгийн хэрэгтэй тун төстөө байна гэж үзсэн. За ингээд 2007 оны 1 сарын 11-ний өдөр болсон. Хоёр цагдаа нэгэн хулгай хэргийн сэжигтэн баривчлах гээд нэг байранд очисан байгаа. Тэг гадаан нь яг нөгөө хүүгийн хэлсэнтэй адилхан цагаан пикап машин тэр байрны гадаа зогсож байгааг цагдаа нар хардаг. Тэгтэл гадаа явж байсан нэг тус байранд амьдардаг залуу цагдаа нар дээр ирээд би ч гэсэн энэ машиныг сэжиглээд хит хоног ажиглаж байгаа. Энэ машины эзэн нь нэг давхарт амьдардаг залуу байгаа гэж цагдаа нарт зааж өгдөг. Хоёр цагдаа энэ машины зургийг маш сайн дарж аваад бэнт хүүгийн хэргийг мөрдөж байгаа цагдаа нар руу авсан бүх зургуудаа явуулан зургуудыг авсан мөрдөгчийн хайж байгаа машинтай шинж тэмдгүүд нь зургуудаа явуулдаг. Тэгтэл зургуудыг нөгөө авсан мөрдөгч нь хайж байгаа машины шинж тэмдгүүдтэй бүгд таарсан учраас эзнийг нь хайж үзтэл Майкл гэд нөгөө хүүтэйгээ цуг амьдардаг залуу болох нь илэрсэн байгаа. Цагдаа нар мэдээж Майклыг сэжигтэн гэж үзээд гэрлөө нөтсөн. Тэг яг цагдаа нарыг очих үед болохоор Майкл гэрийнхээ гадаа хогоо асгаа зогсож байсан. Цагдаа нар түн дээр очиод өөрийг нь бэнт хүүгийн алга болсон хэрэгтний сэжигтнээр сэжиглэж байгаагаа хэлээд гэрт нь орж шалгаж болох талаар асуусан. Тэгтэл Майкл боломжгүй гэж хэлээд сандраад гэрлөөгөө орчихдаг. Түүний араас цагдаа нар баривчлах тушаал яаралтай гаргуулан дахиж ирээд түүний гэрт ирэн Майклыг сэжигтнээр баривчилдаг. Баривчлагдсан Майкл цагдаагийн газар очмөгцөө Бэнийг хулгайлсан гэдгээ шууд хүлээдэг байгаа. Цагдаа нар яаравчлан Майклын гэрт нэгжлэг хийхээр очтол бүдэн дээр нь Бэн сууж байсан. Гэхдээ ганцаараа биш хажууд нь бас нэг 14 орчим насны хүү сууж байсан. Хөшүүд нь Майклыг хүүтэйгээ амьдардаг гэж хэлсэн учраас цагдаа нар хүүн юм байна гэж бодоод өнгөрөх гэж хаад хэдий хүүн ч гэсэндээ нэрийг нь асууя гэж нэрийг нь асуусан чинь Шон Хомбек гэж зөөлхөн хэлсэн байгаа. Цагдаа нар түүний нэрийг сонсоод бүгд шоконд орцгоосон. Яагаад гэх юм бол гемт хэрэг судлаач Мишель бүсгийн хэлж байсан 4 жилийн өмнө алга болсон хүүг Шон Хомбек гэдэг байсан. Шон Хомбек 1991 оны 7 сарын 17-нд төрсэн. Түүнийг төрснөөс хэдхэн сарын дараа аав ээж нь гэрлэлтэд цуцлуулан хоёр ихчтэйгээ ээжтэйгээ дөрвөлээ амьдарч исэн байгаа. Шоныг 6 настай байхад ээж нь Грег гэдэг залуутай танилцаж гэрэлцгээсэн. Грегийн хувьд Шон болон түүний хоёр ихчд маш сайн яг л төрсэн аав шиг нь ханддаг байсан. 2002 оны 10 сарын 6-ны өдрийн нэг цагт Шон аав ээжтэй гадаа тоглож байгаад тав гээд буцаад ирье гэж хэлээд гарсан. Гэвч үүнээс хойш бол гэртээ эргэж ирээгүй. Грехнэн мэдээж машинаар хүүгээ тосгоноор хаа сайгүй хайсан. Гэвч хүүг нь олж чадаагүй учраас 8 цагт гэр бүлэн цагдаад мэдэгдэн хүүг хайж хэлтгээсэн байгаа. Цагдаа нар хэдий бүхэл хайж болох аргаараа хайсан боловч хүүг олж чадаагүй, эцэстээ хүүг амиа алдсан байхаа гэж үзээд гэр бүлийнхнээ хүүдээ зориулан түүний байнга тоглодог байсан цэцэрлэгт хүрээлэнд самбар босгосон. 2002 оны 10 сарын 6-ны өрөө Майкл Шоныг хулгайлан гэртээ авчирсан байна. Гэртээ авчираад хүүг хүчиндээд дараа нь хөнөөхөөр шийдсэн. Шон Майклын юу хийх гэж байгааг гадарласан учраас бас нэлээд сэргэлэн хүү байсан учраас түүнийг амийг нь өршөөх юм бол зүгтаахгүй өгөн сайн орно гэж амлаад түүнийг өршөөхийг гуйсан байгаа. Майкл Шонд болохоор хэрэгчи зүгтвал би аав ээжийг чинь алах болно гэж баг өдөр болгон хүүд хэлдэг байсан байгаа. Майкл 193 см өндөртэй том биетэй байсан учраас Шон аав ээжийг нь үнэхээр алж чадах байхаа гэж маш их айж түүний өгөнд дуулууртай байхаар шийдсэн. Сарын дараагаас Майкл Шоныг зогтохгүй юм байна гэдэгт нь итгээд түүнийг хорхоо болон гадаа гарахыг зөвшөөрч эхлэн цаг хугацаа өнгөрөх тусам бараг л аав хүү хоёр шиг харагддаг болж эхэлсэн байна. Тэгээд тэр хоёр хамтдаа чөлөөтэй гарч орон найз нөхдтэй ч болж
бүр гар уцтай ч болгосон байгаа хөөг. Шон хинт ч нууцаа ярьж байгаагүй учраас хөшүүд нь бүгд тэр хоёрыг аав хөөг гэж боддог байсан. Шон хэдийгээр хүмүүс гэрээрээ сурдаг гэж хэлжсэн боловч үнэндээ ол бүр ямар ч сургуулийн боловсрал аваагүй байсан. Энэ хооронд Шоны аав ээж хоёр хүүгээ хайн телевизийн шоунуудад ол бүр нилээн хід орсон. Тэгүнээс хойш цаг хугацаа өнгөрөөд Шон нилээн том болсон. Тэг Майкл болохоор ер нь бол дахиад хүүхэд хулгаалъя гэж шийдээд машинаараа 2 сар гаруй гадуур хүүхэд судлаж явсны эцэст Бэнийг сонгосон байсан байна. Ингээд Бэнийг яг тэр өдөр сургуулийн автобуснаас буугаад явахт нь хулгайлсан. 1 сарын 12-нд цагдаа нар Бэнийг аварч үүний ачаар бүгд үхсэн гэж бодож байсан. Шоныг ч гэсэн мөн аварсан байна. Тэгээ Шоны ээж хэлэхдээ хүүг нь олсон гэж цагдааг ярахад яг л өөрийгөө зүүдэлж байна гэж бодсон гэж хэлсэн. Энэ хэрэг бол тухайн үедээ бүхэл телевизийн суугуудаар гарan хүмүүс үүнийг гайхамшиг гэж нэрлэж байсан. Хэрэгтэн Майклийн хувьд бол өмнө нь хэрэг үлдэж байсан тэмдэглэл ерөөсөй байхгүй, хүмүүст маш илдэг найрсаг ханддаг тийм залуу гэж үнэлэгдсэн хүн байсан. Тэр 1965 онд төрсөн. Төрмөгцөө аав ээж нь түүнийг хаян асрамжийн газар өргсөн учраас асрамжийн газар төсөж байгаад нэгэн гэр бүлд өргөгдөн тэндээ өсөж том болоод 16 наснаасаа эхлэн одоо ч гэсэн ажиллаж байгаа нөгөө пиццаныхаа газарт ажиллаж байгаа юм билээ. Ажиллаж байх хугацаанд нэг ч удаа хоцорч чөлөө авч үзээгүй. Бүр хүүхдүүдийг хулгайсан өдрөө ч гэсэн ерөөсөө чөлөө авч ажилласаа хоцроогүй юм билээ. Тэгээ Майкл цагдаад хэрэгээ бүгдийг нь хүлээн шүүхээс түүнд 2020 жилийн ялыг оносон байна. Тэгээ Шоны хувьд бол хулгайлагдсан 4 жилийн хугацаанд зогтох боломж бол маш их байсан. Гэвч тэгээгүй. Тэгээ үүнийг нь ол сэтгэл судлаачид түүний сэтгэл зүйтэй холбоотой гэж үзсэн маа. Өдөр болгон Майклаар тархиа угаалгасан учраас нэгэнт өмнөх амьдралаа ингээ баг орхичихсон. Би одоо ингээл Майклтай амьдрах хэвээр гээд бүр бууж өччихсөн байсан бололтойсэн маа. Тэгээ яг энэ хэрэг дээр болохоор яг энэ хэргийг илрүүлэхэд төлхөр болж өгч чадсан Бэни Дэтлийн ангийн нөө найз нь болох Майкл цагдаад маш тодорхой тэр машины мэдээллийг өгснөөрөө энэ хэрэг бол илэрч чадсан байна. Тэгээ цагдаагийн газраас Майкл Хүүд талархлын бичиг өгөөд зогсохгүй түүнд нэгэн компаниас түүний маш их дуртай гэж хэлсэн пикап машиныг билеглээд насанд хүрэхээрээ жолооны үйл авсныхаа дараа машин аярж авах эрхийг хүртэл билгэлсэн байна. Тэгээд өнөөдрийн та бүхэнд ярьж өгсөн хэрэг маань болохоор азар хүний аим эрсдэггүй юм хэрэг байгаа. Гэхдээ үнэхээр аимшигтай Майкл гэдэг залуугийн хэрэг болвол хэрэг бол тэрхүү машины тухай дэлгэрэнгүй мэдээлэл өгчиж баримтлагдаагүй байсан бол үргэлжлүүлээд өчнөө олон жоохон хүүхдийг хулгайлах тийм магадaltaй байсан тийм аимшигтай хэрэг байгаа. Тэгээд Майклийн хувьд бол үнэхээр гаж донтой тийм хүн байсан гэдэг нь бол тодорхой. За ингээд өнөөдрийн та бүхэнд бэлтгэж хүргэсэн хэрэг маань энд хүрээд өндөрлж гин. Хэрвээ та бүхэн сонирхолтой санагдчихвэл миний суваг дээр лайк болоо, subscribe дарж намайг дэмжээрэй. За ингээд миний бэлтгэсэн хэргийг сонссон та бүхэн маш их баярлалаа. Удахгүй дараагийн дугаараар эргээд уулзцгаая. Gladys Record 1960 оны 10 сарын 15-нд Доминикан улсын нэгэн жижиг тасганд төрсөн. Ирэх чөлөөтэй, хөгжилтэй, уур амьсгалыг байнга сайхан эрэг болгодог тийм бүсгүй байсан. Эргэн тойрныхондоо ч гэсэн нэлээ нэр хүнд сайтай. Gladys 19 настай байхдаа хүүтэй болсон. Гэвч хүүгийнхаа аавтай бол суугаагүй, хүүгээ ганцаараа төрүүлж өсгөхөөр шийдсэн. Гэвч түүний амьдрал нэг л дээшилж өгөхгүй байсан учраас амьдралаа дээшлүүлэхийн тулд хүүгээ нутагтаа байдаг хамаатны даа үлдээгээд Америк орныг зорьсон. Түүний зорилго нь эхлээд англи хэл маш сайн сураад хөл дээрөө тогтсоныхоо дараа хүүгээ Америкт авчрах зорилготой байсан. Ингээд Америкт очисон даруйдаа л хүсэл мөрөөдлөө биелүүлэхийн тулд дээд сургуульд элсэн санхүүгийн чиглэлээр сурч эхэлсэн. Хичээлээд хараад оройн хоолны газар зөөгч хийнгээ мөнгөө цуглуулж эхэлсэн. Иргэн тойрныхон нь ч түүнийг мөрөөдлийнхөө төлөө маш дайчин зүтгэдэг, хичээл ажил хоёроо хоёуланг нь маш сайн амжуулдаг байсан гэцгээжсэн. Gladys ч хүсэл мөрөөдөл нь биелж 4 жил сурсныхаа дараа сургуулийн амжилттай төгсөн. Мөн яг тэр үедээ хүүгээ ол Америкт авчирч чадсан байна. Мөн сургуулаа төгсөөд өөрөө ч гэсэн нэлээд ажгүй тийм том компанид санхүүгийн албанд нь бол ажилд орч чадсан. Клейцийн хувьд гэр бүлсэг үеэлүүдтэйгээ яг л найзууд шиг байдаг байсан учраас үеэлүүд нь бол түүнд маш сайн байсан. Үеэлүүдийгээ ч гэсэндээ их сургуульд орохт нь бол Клейцийн хувьд маш их дэмжлэг үзүүлсэн гэж үеэлүүд нь ярьсан. 1992 оны нэг өдөр Клейц метронд сун ажилдаа явж байгаад 40 настай Августинтай танилцсан. Түүнээс хойш Августин түн рүү байнга залгах болж араас нь гүйн анхны харцаар дурласан тухайгаа ярьсаар тэр хоёр үерхэж эхэлсэн байна.
Агустины хувьд Клейдсдээ нутаг нэг буюу адилхан Доминикан гаралтай Америкт ирээд 25 жил болсон. Тим задлаа байсан. Тэгээ тэрээр бизнес хийдэг бөгөөд бизнес нь маш амжилттай явж байгаа тим хүн байсан. Америкт амьдардаг Доминик гаралтай хүмүүс дундаа маш нэр хүндтэй болсон байсан. Агустины хувьд бол улс төр нэлээд сонирхдаг, бас маш идэвхтэй байдаг, янз бүрийн хурал цуглаанд нэлээд идэвхтэй оролцдог. Хүнд орчинд амьдарч байгаа хүүхдүүдэд байнга тусламж өгдөг, тэдэнд зориулж бүр сургууль хүртэл байгуулж өгч исэн. Клейдсийн хувьд бол Агустины энэ тусч нийгмийн идэвхтэй байдал занд нь маш их дуртай, түүнийг хүндэлдэг байсан гэж хэлсэн. Тэр хоёр үерхэд нэг жил болсны дараа Агустины гэрт Клейдс хүүгээ дагуулан ирж хамтдаа амьдрах болцгоосон. Гэвч тэр хоёрын амьдрал бол тийм аз жаргалтай байгаагүй, байн хоорондоо муудалцах болж, хоёр жил амьдрсны эцэст хамтдаа амьдарч чадахгүй гэдгээ Клейд сухаарад тэдний гэрээс хүүгээ дагуулад хуучин гэрлүүгээ эрин ээжтэйгээ хамтдаа амьдрах болсон. Хэдийгээр тэд хамтдаа амьдрахаа болсон ч гэсэн янз бүрийн уулзалт цуглаанд бол хамтдаа оцорлсон. Хүмүүс тэр хоёрыг харахтаа бол эхнэр нөхөр гэж боддог байсан ма. Клейдсийн хувьд хурмаа хийн тогтсон амьдралаар амьдрахыг ер нь бол багаасаа л мөрөөддөг байсан. А харин Агустины хувьд бол өмнө нь нэг удаа хүнтэй суугаад салчихсан учраас дахиад хурмаа хийх ер нь бол хүсэлгүй тийм залуу байсан. Агустины хувьд болохоор Клейдстэй хурмаач хийхийг хүсэхгүй, салахыг ч хүсэхгүй, зүгээр л ер нь бол хамтдаа байж өөрийнхөө хүсснээр түүнийг байлгахыг хүсдэг байсан. Агустин бас мөн маш явдалтай залуу. Эннээс нь олоод хид хидэн удаа тэр хоёр муудалцаж бас салах дээрээ тулцгааж байсан. Нэг удаа бүр Клейдсийн төвчээр нь барагдаад түүнээс салмаар байгаагаа хэлэхэд Агустин түүнийг буугаар айлгаж надаас салах юм бол чамайг буудаж орхих шүү гэж сүрдүүлж байсан. За энхүү тэр хоёр бас яг хамтдаа ч амьдрахгүй тэгсэрнээсээ бас салаагүй юм шиг тийм байдлаар байжгаад 1998 оны өвөл Агустиныг 23 настай бүсгүйтэй уулзаж байгаа гэдгийг нь Клейдс мэдээд түүнээс ол ер нь бүр салахар шийдээд түүнд хэлж Агустинч төвшөөрөн тэр хоёр нэг юм 7 жилийн дараа харьцаагаа дуусган салцгаасан. Үүний дараа Клейдс ажлынхаа ойролцоох нэгэн хоолны газар нэг залуутай танилцдаг. Тэгээ түүний нэр нь болохоор Джеймс гэдэг 36 настай Клейдстэй адилхан санхүүгийн мэрэгчлээ тим залуу байсан. Тэр хоёр танилцаад болцож эхлэн Клейдс Джеймс бол маш их таалагдаж эхэлсэн. Түүний өмнө нь уулзаж байсан залуучуудаас шал өөр маш халамжтай залуу байсан учраас түүнд дорхно дурлан үерхцгийн удалгүй хурмаа их талаараа бүр ярилцгааж маш хурдан татсан байгаа. Тэгээд удалгүй тэр хоёр хурмын бэлтгэлдээ орон 1999 оны 9 сарын 26-нд хурмын яслалаа хийхээр болцгоосон. За ингээд хурмын өдөр нь ирсэн. Хурмын өдөр бол хурмын ордон руу явахаасаа өмнө өөрийнхөө үеэл огтудаар хурмын гэрчээ болгон хувийн зурагчин хөслөөд бүхэл хурмын үйл явдлаа ол дүрсцүүлж явж исэн. Хурмын ордон руу явахаасаа өмнө үеэлүүдтэйгээ гэртээ бэлтгэл ажиллаа хийнгээ ордон руу явах машинаа ол хүлээцгээж исэн. Өглөөнөөс эхлэн маш их догдолж байгаа түүний дүрсэн бичлэгт бүр маш тод бичигдсэн байсан. Хэрмээ ордон руу орохдоо хүүтэйгээ хөтлөлцөж орноо гэж ер нь ал төлөвлөсөн байсан. Энэ үед бол хүүн 20 настай болчихсон байсан. Ингээд маш хад жаргалтайгаар хурмын бэлтгэлээ хийгээд байж байтал Агустин буюу хуучин найз залуу нь Клейдсийн гэрийн гадаа ирээд машинтаагаа эргэлдэж эхэлсэн ба. Үүнийг нь харсан Клейдсийн үеэл Клейдсийн ахад хэлж ах нь Агустин дээр очиод юу хийж байгаа тухай нь асуусан чинь Клейдс намайг хурминдаа урьсан гэж хэлээд машинаасаа буугаад гэрлөө налхаж эхэлсэн. Тэгээ түүний гарт болохоор баримт бичиг хийдэг тийм бор цүнх барайтай байсан. Үүнийг нь сิจгтэй гэж бодсон Клейдсийн ах нь яаран түүний араас гүйж очисон боловч Агустин цүнхнээсээ буу гарган сүйт бүсгүй рүү шууд гэрлөө нороод буудаж эхэлсэн. Айсан хүмүүс ч гэсэн бүгд гадагшаа гарч гүйцгээсэн. Цагдаа нар азар тэдний гертэ маш ойрхон явж байж таарат яралтай ирж 47 настай Агустиныг баривчилж чадсан. Клейдсийн хувьд бол харамсалтай нь газар дээр амь насаа алдсан. За ингээд маш харамсалтайгаар хамгийн аз жаргалтай хурмаа хийх гээд бэлтгэлээ хийж байсан Клейдс маш харамсалтайгаар X найз залуугийнхаа гарт бол амь насаа алдсан. Ингээд 2001 оны 10 сарын 2-нд Агустины шүүх хурал болсон. Шүүх хурал дээр Агустин Клейдсийн тухай хэлэхдээ тухайн үед болохоор бит хоёр салаагүй байсан.
байнга тэр манай герт ирдэг байсан. Бид хоёр баг ихнэр нөхөр хоёр шиг л байдаг байсан гэж хэлсэн. Гэтэл гинт нэг өдөр Глэзиг хормоо их гэж байгаа гэдгийг нь сонсоод би маш их уралтыг мэдэрч түүнийг алхаар шийдсэн боловч герт нь очиод айлгая гэж бодтол өөрлөн гэрийнхэн нь ингээд дайраад тэг ямар ч сүхэн авалгүйгээр буугаараа түүн рүү сум алдаад олон удаа буудаж Глэзи амь насанд хүрсэн гэж өөрөө хэлсэн. Тэгэхээр өөрийнхөө энэ аллагыг бас төлөвлөгөө таллаг биш санаандгүй болсон үйл явдал гэж шүүхтэр өөрийгөө өмөрч эхэлсэн. Мөн тэр маш баян хүн байсан учраас хэвлэл мэдээллийг мөнгөөр худалдаж аваад Глэзиг түүний араар 52 залуутай зэрэг уулзаж завхаа явдал хийж яваад маш завхаа эмхтэй байсан учраас найз залууны ихөө уурлаж түүний амь насанд хүрсэн мэтээр бол бичүүлж эхэлсэн. Тэгэ энийг нь уншсан хүмүүс бол бас Августины талд нилээ их хүмүүс орж исэн. Гэхдээ мэдээж шүүх хурлал бүхэл талаас нь энэ хэргийг авч үзээд Августинд 30 жилийн ялыг оноосон байна. За тэгээ яг энэ үед болохоро маш олон хурмын хувц өмссөн бүсгүйчүүд бол Америкт болоод Доминикан улсад чагсаал хийж эхэлсэн. Эмэгтэй хүн сул дараагаасаа болоод хуучин найз залуудаа буудуулж амь насаа алдлаа. Хүмүүс хайртай хүн рүүгээ буудаж болохгүй. Хүний амь нас гэдэг бол маш үнэтэй гэх мэтчилэн тийм лозунгууд барьсан. Эмэгтэйчүүд бол маш олноро чагсаж эхэлсэн байгаа. За ингээд өнөөдрийн миний та бүхэнд бэлтгэж хүргэсэн эрг маань маш харамсалтай, хамгийн аз жаргалтай байх ёстой өдрөө хуучин найз залуудаа буудуулж амь насаа алдсан бүсгийн тухайлаа. Тэгээ түүний X найз залуугийн шүүх хурал дээр бол хурмаа хийх гэжсэн түүний сүүт залуу болох Джеймс бас оролцоод үйлж байгаа нь харагдсан байгаа. Тэр залуугийн хувьд болохоор Глэзид маш их хайртай болчихсон. Тийм учраас тэр хоёр бол аз жаргалтай амьдралыг мөрөөдөөд хурмаа хийх гээд байжсэн хамгийн аз жаргалтай өдөр нь байсан. Тэгэхэд нэг нь амь насаа алдаад, нэг нь сүйт бүсгүйгээсээ хагцсан тийм маш харамсалтай, гунигтай өдөр болсон ба. 2019 оны 4 сарын 3-ны өдөр Америкийн Охайо мужийн нэгэн гүүрэн дээр нэг машин явж байсан. Тэгтэл нэг малгайтай цамц өмссөн нүүрэндээ том хөх толбтой хүү машин дээр ирээд тусламж гуйж эхэлсэн. Хүү хэлэхдээ түүнийг Тимоти Питсон гэдэг 14 настай цагаан арьстай том биетэй хоёр залуу түүнийг хөөж байна. Тэр хоёроос зүгтаад явж байна. Цагдаа дуудаад өгөөч гэж гуйсан байна. Машинтай залуус яарвчлан 911 руу залган дуудлага хийгээд цагдаа нарыг эртэл хүүгийн хажууд түүнийг аюулгүй байлгаж аваад цагдаад өгсөн. Цагдаагийн газарт очиод цагдаа нар түүний нэрийг бүртгэлээс хайгаад үзсэн чинь 8 жилийн өмнө буюу 2011 оны 5 сарын 11-нд алга болсон гэсэн бүртгэлтэйгээр байжсэн. Тэгээд энэ хүүгийн хувьд болохоор одоо 14 настай гэхийн алга болох үедээ 6 настай байсан гэсэн үг байгаа. Тимотигийн хувьд болохоор 8 жил хараагүй гэр бүлийнхэн нэг хурдан хармаар байна, тэдэнтэй хурдан уулзмаар байна гэж цагдаа нарт хэлсэн. Тимоти мөн хэлэхдээ түүнийг барьцаалсан хоёр залуу нь Red Roof гэдэг буудалд байгаа. Тэнд хамт байж байгаад тэдний нүдийг хариулж байгаа зүхтааж гарч ирсэн гэж хэлсэн. Мөн түүнийг барьцаалж байсан хоёр залуугийн машины талаар бол маш дэлгэрэнгүй ямар маркийн машин болохыг нь хэлсэн. Мөн машин нь ар талаасаа өөр машинтай мөргөлдсөн болтой ингээ хонхоочсон байгаа гэдгийг хүртэл хэлсэн. Мөн нэг залуу нь болохоор хар буржгар үстэй хүзүүн дээрээ аалцны том шивээстэй гэж хэлсэн. А харин нөгөө залууг нь болохоор гарын дээрээ могооны шивээстэй гэж хэлсэн ба. Тимотигийн хэлсэн мэдээллүүд бол нэлээд дэлгэрэнгүй байсан учраас цагдаа нар эхний ээлжинд хүүгийн хэлсэн Red Roof гэд буудлыг хайсан. Тэгтэл энэ буудал нь сүлжээ буудал болж таарад нэлээд олон салбартай болох нь ол илэрсэн. Хүүгээс яг аль салбарт нь байсныг нь асуусан чинь хүү аль салбарт байснаа бол тодорхой хэлж чадахгүй байна гэсэн учраас цагдаа нар бараг бүх Red Roof буудлаар нэгжлэг хийсэн боловч хоёр залуу харамсалтай нь олж чадаагүй. Энэ хооронд бол мэдээж Тимотигийн гэрийнхэн цагдаагийн газарт яарвчлан ирцгээсэн. Ингээд одоо болохоор би яг Тимоти хүүгийн тухай, гэр бүлийнхнийхэн тухай яг яаж алга болсон тань ярив. Тимоти хүү нь 2004 оны 10 сарын 18-нд Иллинойд айлын ганц хүү олж төрсэн. 2011 оны 5 сарын 11-нд 6 настай Тимоти хүүг аав нь цэцэрлэгт хүргэж өгөөд цэцэрлэгийн гадаа болохоор хүүг машинаасаа буулгаад тэг хүү болохоор цэцэрлэг рүүгээ гүгээд орсон байна. Оройн аав нь цэцэрлэгээс хүүгээ авахар очисон чинь цэцэрлэгийнх нь багш нь маш гайхсан царайтаагаар Тимотиг өдөр ээж нь авахаар ирээд аваад явчихсан штэ та мдээгүй мүү гэж хэлдэг байгаа.
Тэгээ ээж нь хүүгээ авахтаа болохоор багшд нь хүүтэйгээ аяллаар явах болсон тухайгаа хэлээд тэгээд хүүгээ аваад явсан байгаа. Ээжийнх нь хувьд бол хүүгийнхээ цэцэрлэгийн бүхэл үйл ажиллагаанд маш идэвхтэй оролцдог хүн байсан учраас багш нар нь бүгд маш сайн таньдаг болчихсон байсан учраас мэдээж ээжийг нь ол сэжиглэн гэж байхгүй шууд л хүүг нь өгөөд явуулсан байна. Тэгээд энэ хооронд бол аав нь ерөөсөө их нэртэйгээ уцаар холбогдож чадаагүй. Тэгэд яг тухайн ойлхороо цагдаа нар ээжийнх нь хаавар явсныг ингээд мөрдүүд гаргаж ирэхэд ээж нь хүүгээ аваад шууд цэцэрлэгээс нь 40 минутын зайтай амтны хүрээлэн рүү очоод тэндээ өдөржин хүүтэйгээ тоглож агаад орой нэг амралтын газар руу явсан болох нь ол илэрсэн. Энэ амралтын газар нь усан паркаараа алдартай тийм амралтын газар байсан. Тэгэхээр хүүхдүүд дуртай газар учраас мэдээж магадгүй хүүгээ тоглуулах зорилгоор тийшээ очисон байх гэж үзсэн. А маргааш нь буюу 5 сарын 12-нд ээж хүү хоёр дахиад өөр амралтын газар руу явсан нь илэрсэн. Тэр амралтын газар нь ч гэсэн усан паркаар алдартай тийм газар байсан. Амралтын газар руу явж байхдаа ээж хүү хоёр дэлгүүр орон ус ундаа амттан мөн хүү тоглоом худалдаж авсан нь бас илэрсэн. За энэ өдрийн маргааш буюу 5 сарын 13-нд амралтын газраас гарч байгаа нь амралтын газрын CCTV-д бол бичигдсэн байсан. Энэ бичлэг нь болохоор ээж хүү хоёрын хамтдаа бичигдсэн хамгийн сүүлчийн бичлэг байсан. Үүний дараа ээж нь өдрийн нэг цагт өөрийнхөө ээж болоод нөхрийнхөө дүү рүү уцаар залгаад хүүтэйгээ аялж байна. Аяллаа дуусгаад удахгүй харих учраас та нар санаа зовтолгүй гэж хэлсэн байгаа. Тэгээ мэдээж нөхрийнхэн дүү бол аав руу залгаж хэлсэн. Энэ хэд хоногийн хооронд бол нөхрөн түүнтэй нэг ч удаа холбогдож чадаагүй байсан маа. За тэгээд энэ өдрийн оройны 8 цагт ээж нь ганцаараа дэлгүүрээс юм худалдаж авч байгаа нь мөн дэлгүүрийн камерт бичигдсэн байсан. А энэ өдрийн маргааш буюу 5 сарын 14-ний өдрийн 12 цагт харамсалтай нэгэн буудлаас ээж нь амиа хорлож амь насаа алдсан байдалтай цагдаа нарт олдсон ба түүний хажууд бол хүүн байгаагүй харин ээжийнх нь гараараа биччихсэн гэрээслэл байсан. Гэрээслэл дээр Тимоти аюулгүй итгэж болох хүнтэй хамт байгаа гэхдээ хинч түүнийг олж чадахгүй гэж бичсэн байсан. Тимотигийн эмээ буюу ээжийнх нь ээж нь хэлэхдээ охин нь олон жил сэтгэл гутралын өвчнөөр өвдсөн, нөхөртөөгөө харьцаа маш муу байсан. Эхнэр нөхөр шиг ерөөсөө харьцаатай байгаагүй. Гэхдээ салий гэсэн боловч өөрөө сэтгэл гутралтай учраас магадгүй шүүхээс хүүг нь нөхөрт нь өхөх гэж айгаад салж чадахгүй байсан гэж ээж нь хэлсэн. Цагдаа нар бол мэдээж тухайн үед хайж болох бүхэл газраар хүүг хайсан гэвч ямар ч сэтгүр олж чадаагүй. Харин ээжийнх нь машинаас хүүгийн жижигхэн цусны толбыг ол олсон. Тэгээ цагдаа нар бодохдоо магадгүй хүүгээ ээж нь машин дотроо хөнөөс юм болов уу гэж судлаад үзсэн чинь харин энэ цус нь хүүгийн хамарнаас гарч байсан нилээн дээр үеийн цус болох нь тодорсон. Тэгээ хүү болохоор маш их хамарнаас цус гаргадаг байсан гэдгийг аав нас гэрчилсэн. Тэгээ үүнээс хойш бол бүр ямар ч сэжүүр гаралгүй байсаар энэ хүү 8 жил өнгөрсөн байсан. Энэ 8 жилийн хугацаанд бол аав нь мэдээж байж олох бүхэл аргаараа хүүгээ хайсан. Телевизийн маш олон нэвтрүүлгүүдэд орж хүүгээ хайж байгаа талаараа хүүг минь харсаа үдсэн хүн байвал туслаач ээ гэх мэтэр олон нэвтрүүлгүүдэд хандаж байсан. Ингээд 8 жилийн дараа эргэн ирсэн Тимоти хүүгийн царай бол мэдээж аав нь ирээд харахад бол танигдахын аргагүй өөр болсон байсан учраас хүүд ДНЭ шинжилгээ цагдаа нар хийхээр шийдээд ДНЭ шинжилгээний хариу бол маргааш нь гарсан. Тэгэхэд маш харамсалтай нь энэ хүү бол Тимоти биш болох нь илэрсэн. Мөн маш шоконд оруулсан нь 14 настай хүү биш 23 настай Брайан Майкл гэдэг залуу болох нь илэрсэн. Брайан Майкл нь дээрэм хулгай хэрэгээр шоронд 14 сар сууж байгаад суллагдаад ганцхан сар олж байгаа тийм залуу болох нь мөн илэрсэн. Мөн үүнээс гадна ч гэсэндээ маш олон хэрэг холбогдож байсан нь мөн илэрсэн. Тэгэхээр нэг ёсондоо ерөнхийдөө бол гэмт хэрэгтэн байсан. Брайны хувьд болохоор яагаад Тимоти болж жүжиглэхээр шийдснээ цагдаа нарт хэлэхдээ шоронгоос гараад санаандгүй Тимотигийн тухай нэвтрүүлэг телевизрээр үзсэн. Тэг гэр бүлийнхнийг нь хараад сэтгэл маш их хөдлөөд би Тимоти болмоор байна гэж өөрөө өөртөө хэлээд ер нь бол Тимоти хүү болохыг хүссэн гэж хэлж байгаа. Тэг түүний хэлсэн хоёр хүнд хөөгдөж байна. Ийм машин намаа хөөж байгаа, ийм буудалд байгаа гэж хэлсэн нь бол мэдээж бүгд худлаа байсан. За тэгээ энэ мэдээ бол мэдээж Тимотигийн гэр бүлийнхэнд аавд нь маш хүнд туссан ойлгомжтой. Бүхэл бүтэн 8 жилийн турш хүүгээ хайж байгаад олчглоо гэж бодсон боловч хүн биш байсан нь бол үнэхээр харамсалтай байсан. Гэвч Тимотигийн гэр бүл бол маш хитүү байсан боловч Брайныг өршөөхийг шүүхээс хүссэн ба. Ягаад гэх юм бол
Энэ хэрэг бол ерөнхийдөө ингээ мартагдаж эхэлж исэн. Гэвч Брайан Тимоти болж жүжиглэснээр хүмүүс дахин энэ хэрэгт анхаарч эхэлсэн учраас дахин хүүгээ олох боломж магадгүй гарч ирж байна гэж үзсэн учраас түүнд ял оноохгүй байхыг шүүхээс хүссэн баг. Хэрвээ гэр бүлийнхэн ингэж хүүхэд хандаагүй байсан бол мэдээж Брайны хувьд 8 жилийн ял авах байсан боловч гэр бүлийнхнийх нь ачаар 2 жилийн ялыг авсан баг. Тэгээ одоо хүртэл бол Тимоти хүү олдоогүй байгаа юм билэ. Аавынх нь болоход гэр бүлийнхнийх нь ганц найдвар нь болохоор нөгөө ээжийнх нь бичиж үлдээсэн гэрээслэл дээр байсан үг байгаа нь тэр нь итгэж найдаж болох хүнд би хүүгээ үлдээсэн гэсэн үгэнд нь одоо хүртэл итгээд хаа нэг газар хүүгээ амьд байгаа баха гэж бодоод гэр бүлийнхнийн хүүгээ хүлэн мөн хайсаар байгаа юм билэ. За ингэж өнөөдрийн та бүхэнд бэлдсэн хэрэг маань маш харамсалтай хэрэг байлаа. Тимоти хүүгийн хувьд яг хаана байгаа нь маш тодорхойгүй, ээж нь хүүгээ бас хинд үлдээсэн нь ч гэсэн маш тодорхойгүй. Үнэхээр харамсалтай юм учир битүүлэх хэрэг байлаа. Тэгээ та бүхний хувьд бас энэ хэргийн талаар сонсон өөр илүү мэдээллүүд мэдж байгаа бол бас комент хэсэгт бичиж бибинтэйгээ хуваалцаарай. Стивен Робертс ахлах сургуультай өндөр нуруутай царайлаг хүүсэн учраас 10 жилд байхасаа л хогтын дунд нилээ нэр хүндтэй байсан. Гэвч түүний хувьд өөрөө сургуулийнхаа бэт гэдэг охин сайн болж түүнийхээ араас тууштай тэмцээр тэр хоёр үерхэж эхэлсэн. 1974 онд Стивен цэрэгт явах болж явахаасаа өмнө найз охин беттэйгээ сүү тавин цэргээс халагдаж ирмэгцээ мөрөөдөж байсан хурмайхийн 2 жилийн дараа буюу 1977 онд Мэри гэдэг охинтой болцгоосон. Стивни ихнэр Бетийн хувьд маш сэргэлэн цавоо, олон хүнтэй найзалж нөхрөлдөг, нийтэд цан чанартай бүсгүй байсан. Харин Стивни хувьд л маш дуугүй, дотгошоо тийм хүн байсан. Цаг хугацаа өнгөрөх тусам Стивни дотгошоо цан чанар улам л ихсэж, бүр сэтгэл готрлын түвшинд хүрч эхэлсэн. Үүнээс хойш тэр хоёрын харилцаа улам хүндэрч муудсаар 1980 онд гэрлэлтээ цуцлуулахаар болцгоосон. Охин Мэрийн ээждэг үлдэхэр болсон. 1981 онд Бэт Фрэнк гэдэг багийн танил залуутайгаа гэрлэсэн. Фрэнкийн хувьд бол Бэттэй адил гэрлэлтээ цуцлуулаад удаагүй нэг хүүтэй залуу байсан. Ингээд Бэт Фрэнк хоёр гэрлснээр Бэт Мэри Фрэнк Фрэнкийн хүүгээд шинэ гэр бүл үүсэн. Тухайн үед 4 настай байсан Мэри Фрэнкийг аава гэж дуудах болон маш ив найрамдалтай амьдарч эхэлцгээсэн байна. Мэри сард 1-2 удаа төрсэн автаага уулздаг байсан. 1992 оны зун буюу Мэри 16 настай байх үедээ хичээлээ тараад гэртээ иртэл хойд аав Стивен нь гэртээ өөр бүсгүйтэй ээжийнх нь тавьж байгааг олоод харчихдаг. Энэ үед Мэри маш их хямралд орон шаналж агаад ээжтэй хэлэхээр шийдсэн зүйлээ ээжтэй хэлдэг. Үүнийг сонссэн ээж нь хэдийгээр шоконд орсон боловч Фрэнкд дахин нэг боломжийг олгон түүнийг уучлахаар шийддэг. Бэт тухайн үед совилгын ажилхийн маш завгүй, гэр бүлээ сайн анхаарах завгүй байсан учраас нөхрийгөө өөр хүнтэй уулзсан шалтгааныгаа бол өөрөөсөө болсон гэж бодон өөрийгөө буруутгаж байсан. Харин охин Мэригийн хувьд бол ээжийнхээ энэ үйлдэл байдлыг огт ойлгохгүй байсан учраас Фрэнктэй маш муухан харилцаж эхлэн Фрэнки үгэнд ямар ч хүндлэлгүй мөн асуусан асуултанд нь ч огт хариулахгүй орхидог болж мөн ээжигээ Фрэнкээс салахыг шаардаж эхэлсэн. Харин ээжийнх нь хувьд бол Фрэнкд хайртай учраас түүнээс салахгүй чилсэрлээсэн. Энэ үгэнд Мэри бол маш их уурлан та намайг эсвэл Фрэнки аль нэгийг нь сонгоо гэж хэлсэн. Энэ үед ээж нь машинаар 45 минут орчмын зайтай амьдардаг өөрийнхөө аав ээж рүүгээ яриад хэсэг хугацаанд охиныг нь аван хамт амьдарч хийг гуйдаг. Ингээд Мэри өвөө эмээтэйгээ амьдрах болж сургуулийг нь хүртэл ээж нь өвөө эмээгийнх нь гэрийн ойролцоо руу шилжүүлсэн. Гэвч үүнээс 5 хоногийн дараа Мэри цуглуулж байсан мөнгөөрөө такси яриад ээжийнхээ гэр лүү ирэн хамтдаа амьдармаар байна боломж өгөөч ээ гэж ээжээсээ гуйдаг юм. Гэтэл үүнийг нь Фрэнк зөвшөөрөөгүй. Яагаад гэхээр анх Фрэнк Бэт хоёр хормоо ээж байхдаа хит хитэн гэр бүлийн дүрмийг зохиож байсан бөгөөд энэ дүрмэн дээр нь хүүхдүүд нь гэрээсээ нүүх юм бол дахиж буцаж ирсэн ч гэсэндээ тэднийг хүлээж авахгүй нэг л гэрээсээ явсан бол гэрээсээ явах хэрэгтэй гэсэн тийм дүрэн байсан. Мөн саяхан Фрэнкийн хүү ээжтэйгээ амьдрлаа гэж явсан боловч удалгүй гэртээ буцаж ирэн амьдрахыг хүссэн боловч энэ үед нь Фрэнк бол дүрмийн дагуу гэд хүүгээ гэртээ хүлээж аваагүй.
Мэри Фрэнкээс уучлал гуйгаад нэг боломж олохыг хүссэн боловч Фрэнк энэ бол дүрм. Чи нэгэнт гэрээсээ явсан бол бид чамаа дахиж хүлээж авахгүй. Миний хүүч гэсэн буцаж ирэхийг хүссэн боловч хоёр хүлээж аваагүй. Би чамааг хүлээж авах юм бол энэ нь шудраг бус хэрэг болно гэж хэлсэн байна. Мэригийн ээж Бетти хувьд бол яах аргагүй байдалд орсон учраас хуучин нөхөр олох Стивен рүүгээ залгаад охинтойгоо хамт амьдрахыг хүсдэг. Энэ үед Стивен охинтойгоо амьдрах болсондоо бол бүр маш их баярлсан. Харин охин Мэригийн хувьд бол тийм ч их баярлаагүй. Учир нь аавтайгаа амьдраад эхлвэл дахиад ээжтэйгээ амьдрах боломжгүй болно гэж тэр үед бодож исэн. Стивний хувьд эхнэрээсээ салсан хугацаанд сэтгэл зүйн эмчилгээ хийлгэн нэлээд сайжирсан. Мөн Сандра гэдэг найз бүсгүйтэй болсон байсан. Стивен охиноо өөр дээрээ авсны дараа бол түүнд өрөө гаргаж өгөөд байнга түүнийг хоолонд дагуулж явган кино үзүүлж аль болох цагийг хөвчлөлтөө өнгөрөхийг хүсэж байсан боловч охины хувьд орой олгон ээж рүүгээ залган намайг өөр дээрээ аваач би маш их гунигтай надад үнэхээр хэцүү байна гэж ээжтэй байнга хэлдэг байсан. Хэсэг хугацаа өнгөрсний дараа Мэри баг багаар шинэ амьдралдаа дасаж хичээлдээ сайжран бүх хичээл дээрээ ээгаараа аавтайгаач баг багаар тотносож эхэлсэн. Мөн аавынхаа найз бүсгүй Сандратач гэсэн маш хүндлэлтэй харьцдаг байсан. 1993 оны 2 сарын 17-нд Стивен оройн хоолоо идэж дуусчаад гидэс өвдөд байна гэж хэлээд амархаар өрөө рүүгээ явдаг. Гэвч аавынх нь бие өвдөд байгаа бололтой яолж эхэлсэн учраас өндөрсөн Мэри аавынхаа найз бүсгүй болох Сандраг дуудсан. Сандра гэрхэд Стивен бараг л амсгалж чадахгүй байгаа бололтой маш их зовж байгаа харагдаж ирсэн учраас Сандра яарвчлан түргэн тусламж дуудсан. Түргэн тусламж ирэн түүнийг эмнэлэг рүү авч очоод анхны тусламж үзүүлсэн боловч Стивен удалгүй амсгаа хураасан. Эмчнэр түүний үхлийн шалтгааныг бол зүрхний шигдээс гэж үзсэн. Стивнийг нас барсны дараа Бет болон Фрэнк эмнэлэг дээр ирэн охноо гэрлүүгээ авч явсан. Бет энэ бүх зүйлийн дараа охинтойгоо л байх ёстой юм байна гэж шийдэн ер нь ал Фрэнкээс салсан нь дээр юм байна охинтойгоо амьдрья гэд Фрэнкээс салан охинтойгоо амьдрч эхэлсэн. Гэвч удалгүй Фрэнк Бет дээр ирэн дахин нэг боломж олохыг гун хамтдаа дахиад амьдрья гэж гуйж эхэлсэн. Тэгээ энэ үед бол мэдээж охин Мэрийн маш их дургуй байсан боловч Бет Фрэнк боломж олгон хамтдаа буцаж нийлэхээр шийдсэн. Энэ үед Мэри аавынхаа аав буюу өөрөөгээ залгаад хамтдаа амьдарч болох талаар асуусан. Тэгтэл өвөө нь бол маш их баярлан түүнийг ирж амьдарч болно гэж хэлээд Мэри өвөөтөөгөө амьдарч эхэлсэн. Тэг мөн шинэ сургууль руу тэгэхээр шилжсэн гэсэн үг өөгийнхөө амьдардаг газар руу. Шилжиж орсон сургуульдаа Стейси гэдэг охинтой танилцсан. Маш сайн найзууд болцгоосон. Тэд бүхэл зүйлийг хамтдаа хийцгийх болж гэрийн даалгавраач гэсэн байн хамтдаа хийдэг байсан. Нэг өдөр тэд даалгавраа нэг ном уншаад төрсэн сэтгэлдээ бичих тийм даалгавар авсан. Гэтэл номоо уншиж дууссаны дараа Мэри гинт гарын чичирч царайн цайгаад маш ихээр уйлж эхэлсэн. Тэгээ үүнд нь бол гайхсан Стейси түүнээс юу болсон талаар нь асуусан. Шилжилтийн насны хүүхдүүдэд тохиолж болох асуултуудыг асууж эхлээд чи жирэмсэн болчихсон юм уу? Эсвэл өөгийнхөө машиныг унж яваад машин мөрөгчихсөн юм уу гэх мэтчлэн асуусан боловч Мэри үгүй гэж хариулаад уйлсаар л исэн. Шитэн Стейси баг зэрэг тоглоом хийсэн өнгө айстаагаар тэгээд яасан юм бэ? Арай хүн алчсан юм биш үдтэй гэж асуусан. Шитэн Мэри чичрэн аавыгаа гэж хариулсан. Өргөжлүүлээд Мэри ихтэй би сургуулаасаа хор хулгаалаад аавынхаа хоолнд хийж түүнийг алчсан гэж хэлсэн. Эхлээд Стейси түүнийг тоглож байна гэж бодсон боловч түүний царайг хараад үнийн ярьж байгааг нь ойлгосон. Стейси найзынхаа нууцыг хинт ч хэлэхгүй гэж амласан боловч үнээс хоош тэр байн хар дарах болж нэг удаа бүр нэг ч удаа харж байгаагүй Мэригийн аавыг авснасаа гарчирж байгаагаар зүудлэн маш их айсан. Тэгээ энэ нь аль бүр шүн болгон үргэлжилдэг байсан учраас сэтгэл зүйн гүн хямралд орсон Стейси сургуулийнхаа сэтгэл судлаачид хандан бүх хүннийг ярин гişийнхаа тусламжтайгаар цагдаад дуудлага өгч сонссон зүйлсээ бүгдийг нь цагдаад хэлсэн байна. Цагдаа нар мэдээж судалгаа явуулж эхэлсэн боловч ганцхан Стейсигийн хэлсэн үг нь хүн амьны хэргийн нотлогоо болж чадахгүй учраас нарийн судалж эхэлцгээсэн. Энэ үед Мэри аавынхаа хоолнд хийсэн чинь нэрийг Стейсид хэлсэн байсан учраас энэ нэрээр нь дуулаас нь яг тэр хортой адилхан одоо бодисыг гаргаж аван мөн Стивний аавыг нас барсны дараа ол түүний цусыг эмнэлэгт хадгалж үлдсэн байсан. Эмнэлэгт нас барсан хүний цусыг 18 сар хадгалаад устгадаг тийм дүрмтэй азар 18 сар нарай болоогүй байсан учраас
аавын хамтжис нь хадгалаастай хിവэрэ байсан байгаа. Ингээд түүний цус олон дургуулаас нь авчирсан тэр хор хоёрт шинжилгээ хийсэн. Гэтэ энэ шинжилгээний хариу бол гартал бараг 4 сар орчим болсон байгаа. Энэ хооронд Мэри халаа сургуулаа төгсөн их сургуульд жилсэж орохоор болон аавынхаа амь насны даатгалаар авсан мөнгөөрөө сургалтын төлбөрөө ч төлсөн ба. За ингээд 4 сар өнгөрөж шинжилгээний хариу гарсан. Тэгээ хариугаар Стивен энгийн үеэс 250 дахин их хэмжээтэй тэр хорыг хэрэглэсэн байна гэсэн хариу гарсан байгаа. Ингээд нотлогоо гарсан учраас цагдаа нар Мэриг баривчлан цагдаагийн газар авчирсан. Цагдаагийн газар ирсэн Мэри шууд л хэрэгээ хүлээсэн. Аавыгаа хөнөөх болсон шалтгаанаа энэ бол миний ээж дээрээ очих боломжтой болох цорын ганц арга байсан гэж хэлсэн ба. Мэригийн хувьд аавынхаа амь насны даатгалын мөнгөөр өөртөө хоёр өмгөөлөж хөслөн шүүх хуралд орсон. Шүүх хурал дээр ээж Бет нь хэлэхдээ би Фрэнкийг чухалчилгүй охиноо чухалчилсан бол ийм зүйл болохгүй байсан. Бүх зүйл миний буруу гэж хэлсэн. Фрэнк ч гэсэндээ муу адил өөрийнх нь хатуу шийдвэрээс боллоо гэж өөрийгөө ер нь ол буруутгаж хэлсэн. Мэри хэлэхдээ аавыгаа зүгээр өвчтөө болгоод өөрийг нь харах боломжгүй болгоод ээж рүүгээ явъя гэж бодсон, алъя гэж бодоогүй гэж хэлсэн. 1993 оны 5 сард шүүх хурал болоод түүнд 27 жилийн ялыг оноосон боловч Мэри шоронд байхдаа үлгэр жишээ хоригдож байсан гэж үзэгдээд 2003 онд шоронгоосоо суллагдсан байгаа. Тэгээ одоо болохоор Мэригийн хувьд нь хөр хүүхэдтэй болоод энгийн амьдралаар амьдарч байгаа юм билэ. За ингээд өнөөдрийн та бүхэнд бэлтгэж хүргэсэн эрг маань энэ төрөйд өндөрлж байгаа. Тэгээ та бүхэн бас энэ эрэгтэй холбоотой өөр нэмэлт мэдээлэл ч юм уу эсвэл өөрсдөө төрсэн сэтгэлдээ комент хэсэгт бичиж би бинтэйгээ хуваалцаарай. Тэгээд миний бэлдсэн дугаар та бүхэн сонирхолтой санагдсан бол лайк болоод subscribe дарж намайг дэмжээрэй. За ингээд өнөөдөр ч гэсэндээ миний бэлдсэн дугаарыг сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Удахгүй дараагийн дугаараар эргээд уулзцгаая.